За сайн бацхан уу дахин мэндлээ. За гэрийн дээсэн эдгэл бүлгээрээ үйлдвэрлэдэг талаар би одоо мэдээл өргөх гэж байна. За сайн байна уу? Таны нэр хэм блэ? Батангаруу. За Батангаруу гэвч ямар бүлгийх үү? Хэдүүлээ. За өөрөө хийдэг ажлын талаар ярьж өгөөч. Би ингээд Нориглын суманда гэрийн дээсэн эдлийг бүлгээрээ үйлдвэрлэдэг. Манай бүлэг маань 4 хүн байдгийг. Тэгээд одоо түүхэд бэлтгэх. За энэ нэг түүхэдтэй бэлтгсэн байна. Уцаа ирсэн байна. Одоо энэ хэлгсэн бүслөөр одоо томсон байна. За энэ том өрхний зэг томсон байна. Шахтаг томсон байна. За энэ жахтаг байна. За энэ болохоор багны ууя томсон байна. За багны ууя томсон байна. Бүслөөр үйн. Тий бүслөөр. Бүслөөр томсон байна. Хоштон бүслөөр томсон. Одоо энэ бүгд бүтээгдэхүүнийг тагтах. Энэ бүгд бүтээгдэхүүнийг хэдэн оноос хийж байна? Яаж сурав? За энэ бүтээгдэхүүнийг 22 жил хийж байна. Ээжээсээ сурсан. За ийм мундаг хүмүүс байна. Ээжээсээ сурсан. Өвлөн уламжлагч. Өвлөн уламж. Өв тэгч. Өв тэгч. Эгчээ. Та жишээлбэл одоо өөрөө уцыг нэг манай энэ үзэгч нарт хэлж өгөөч. Холбоо өрх. За 98 43 62 тэгдэг. Нэг л уц байноу 2 3 байноу? 98 20 8003. За 98 20 8003. Тэгэхээр үнэхээр та бүхэн орон гэрээ ийм байгалийн бүслүүрээр одоо хуванцар биш, шаймар биш, байгалийн бүслүүрээр одоо хэрэглийа, хэрэглий гэвэл хараа. Монгол хүмүүс үйлдвэрлэсээр байгаа юм байна шүү гэж хэлээ. Улаанбаатар хотод бол таны бүтээгдэхүүн зарагдж байна уу? Өө зөндөө би 3 удаа хотод үзэсгэлэн тавьчихад байж байна. Ер нь тэгтээ зүгээр догтмол илгээдгүү л гэж асуух гэсэн. За захиалга бол байна. Байна гэж захиалгатай. За ийм ачаалттай юм байна уу? Уцаар бараг яриад яг хаа байгааг нь мэдэж авах юм байна да. За баярлалаа. За баярлалаа.